хүн ам нэмэгдхийн хэрээр барилгажилт нэмэгдэж байгаа өнөө үед нийслэлийн гудамж талбай, ногоон байгууламжийг хэвээр нь хадгалдаж үлдэх амралт зугаалгын талбайг нэмэгдүүлэх шаардлага байна. 2022 онд нийтийн эдлбэр газарт 3.7 га газар бүрдэгдэхээр болсон байна. Нийслэлс хийж хэрэгжүүлж байгаа ажлын нэг нь нийтийн эдлбэр газрыг буцааж авч байгаа ажил юм аа. Нийтийн эдлбэр газар тамруулж болох үйлс байршил, бусдын эзэмшил, ашиглалтанд олгогдоогүй цэцэрлэг түрээлэн, хүүхдийн тоглоомын талбай, ногоон байгууламж бүхий газруудыг нийтийн эдлбэртэ бүртгэх ажлыг үе шаттай хийж гүйцэтгэж байгаа юм байна. Тухайлбал 2019 онд 32 байршил 57 га, 2020 онд 38 байршлын 130 га, 2021 онд 38 байршлын 20 га, 2022 онд 25 байршлын 16 га газар буюу нийт 133 байршлын 225 га газрыг нийтийн эдлбэр газарт бүртгэж явжээ. Огсоолын асуудлыг бид нар хэрв зөв менежментээр зөв шийдвэрлэж чадах юм бол энэ чинь түгжрэлт их том эерэг дам нөлөө үзүүлэх бас нэг түгжрэлийг шийдвэрлэх асуудлууд олон асуудлууд чинь нэг нь энэ багхгүй. Нэгдүгээрт. Хоёрдугаарт өөрөөр энэ бизнес өөрөөр хотын олон тулгымцаа асуудлууд дундаас бизнес болж болох энэ тулгымцаа асуудлуудыг татвар төлөгчдийн мөнгөөр үе төсвийн мөнгөөр шийдвэрлэх нь бол ер нь бол цаашдаа одоо байж болохгүй юм л одоо зарчим. Тийм учраас бизнес болж болох ийм одоо төслүүдийг аль болох хувийн хэвшил өгч тэд нарт одоо эдийн засгийн бизнесийн өгөөжтэй байх тэр бүх нөхцөл боломжийг нь бүрдүүлэх чиглэлд нь улс төрийн ямар шийдвэр гаргадгийг, захиргааны ямар шийдвэр гаргадгийг, хот нийтийн аж ахуйн ажлын хүрээнд ямар боломж олгож болох вэ гэдгийг л бид өдөр тутам бодож байх учиртай юм аа гэж ингэж л ойлгоод байгаа. Тэр энэ чинь 4 байршил юм уу одоо 5 байршил юм уу? Сөүлийн гудамжинд Бүүлэр страны зам дагуу Сүхбаатар дүүргийн 2 дугаар хороо. За Баянгол дүүргийн 14, 15, 16, 17, 18, 19 гээд энэ шиг өргөн чөлөөнд ахуй үйлчлэгний ордоос өргөн хинүүтэ тэрийн ордон. Ингээ 2. За мөн Сөүлийн гудамж авт ёо 1 дугаар сургуулаас авлигтай тэмцэх газрын уулзвар хүртэл 3. За соёлын спортын төв ордны зогсоол газар доорх. Бүлүүмөн төвийн одоо бас зогсоол гэдэг. Ингээ зүүн талын зогсоол гэдэг. Ингээ чинь 5 байршлын асуудлыг яриад байгаа юм шиг над харагдаад байна л да. Тэгэхээр төр хуваавьчлалын төвчлэл гэхээр бид яаж оролцох юм? Хот та сая хариултанд дунд чинь ингээ журмынхаа дагуу зарлна гэдэг. Сонгон шалгаруулалт зарлна гэдэг. Тэгэхээр нэгдүгээр зарлах гэхэл чинь одоо өөрөөр бол хувийн хвшлэх энэ чинь огт сонирхоогүй байгаа юм биш үү? Одоогоор тэгээ бидний зарлах тэр өөрөө бол шаардлагууд нь хувийн хвшлэх нь сонирхохоор хэмжээний юм бид нар зарлж чадах юм уу? Та нар тэрийгэ тооцож үзсэн үү? Өөрөөр бол зарлангууд чинь уралдаад ороод ирэх тийм хөвөлбөр байгаа юу гэдгийг чинь нэгдүгээр асуумаар санагдаад байна. Тэгээд төлбөр яах? За хувийн хвшил орж ирэхлээр бизнесийн ашгиал одоо ярина шүү дээ. Эдийн засгийн үр өгөөж бол тэд нар чинь тооцсон хөрөнгө оруулалт хийчихсэн. Хотын төсвийн мөнгөөс хөрөнгө мөнгө гарахгүй. Тэгэхээр төлбөрийн одоо өөрөөлөл нөхцөл байдлыг нь бид иргэдийн хурлаар ч юм уу шийдвэрлэж өгөх юм уу, чөлөөлж өгөх юм уу, яах вэ гэдэг. Тэрийгэ та нар маань яаж тооцож байгаа юм гээд. Тэгэхээр зэрэг цаашдаа ер нь бол зүгээр энэ чинь төгжрэлт их том эрэг дам нөлөө үзүүлэх. За хотчлтын өөрөөлөл иргэдэд нэг амьдрах амьдрахад тав тухтай ийм хот болох юм бас нэг том шалтгаанд нөхцөл нь учраас энэ өөрөөр хэлбэл олон эрэг дам нөлөөллүүдийг тооцоод өөр олон хөвлбөрүүдийг хувийн хвшлэх нь бүр уралдаад орж ирэх тийм одоо байршлуудыг хурдан түргэн санал болгоод хурдан шийдвэрүүдийг гаргуулад ингээд одоо явах тал дээр та нар маань юу гэж бодож байгаа вэ? Эдгээрээс 2 байршил тоглоомын талбай, 13 байршилд тогтчилт, ногоон байгууламж, авцгасаал байгуулахаар төлөвлөсөн байна.